10 дугаар сарын 21-ний Баасан гарагт 21 цаг 50 минутаас залууст зориулсан өөдрөг хөгжилтэй киногоор алдаршсан Америкийн нэрт найруулагч Айван Рейтманы бүтээл «Шийдвэрлэх өдөр» кино гарах гэж байна. Америк нэрт найруулагч Айван Рейтманы бүтээл алдарт од Кевин Костнерийн гол дүрийг бүтээсэн энэ кинонд рейтингийн хувьд тасралтгүй уруудаж амжилт гаргахаан байсан Америк хөл бөмбөгийн нэгэн багийг домогт дасгалжуулагч Сони Вивер дахин сэргээж улмаар улсдаа дээгүр тооцогддог шилдэг баг болгон хувиргаснаар барахгүй үүгээр Америк хөл бөмбөг сонирхдаг олон мянган залууст итгэл найдвар, урам зориг бэлгэлсэн сэтгэл хөдлөм түүхийг өгүүлэх болно. Ирчүүдийн энэ спортын үнэлэмж нь ердөөний гоёлын чимэглэл байвал яах вэ? Хизээл бол хизээ энэ талаар ярьж болно. Бобал одоо хийсэн тохиролцоо. Тэр одоо бэлэн болсон. Ухраа та. Эцээ эцэст энэ бүхэн чиний шийдвэрээс л хамаарна. Чиний шийдвэр. Байж болох асуудлыг олол та. Ойлголоо Сони. NFL драфтын түүхэн дэх том үйл явдал болох гэж байна. Тэгэхээр Seattle Seahawks болон Cleveland Browns-ын дунд маш олон эргэл өөрчлөлтүүд гарч байна. Байдаг чадлаараа хичээсэн. Би энд ажиллаа хийж байна. Тэр Сони цаг олсонгүй юу? Шийдвэрлэх өдөр 10 дугаар сарын 21-ний Баасан гарагт 21 цаг 50 минутаас албан ёсны эрхтэйгээр зөвхөн Масс телевизээр. Кино контентийг дэмжигч мэдээллийн лавлах 1919 50.